одоо зарим газрыг улсын тусгай хамгаалтанд автах хуулийн төслийг дэмжиж байна. Энд дээр одоо ноён уулыг одоо хамгаалтанд авж байгаа. Энэ бол бас олон жилийн тэмцлийн үр дүнд одоо энэ байгаль орчныг хамгаалах юм чухал шийдвэр гарч байна. Энд бол одоо талархал илэрхийлье. Ер нь одоо Монгол улсад одоо сүүлийн 30 жил уул уурхайн салбар маань нэлээд эрчимтэй хөгжих босны зэрэгцээгээр энэ уул уурхайн салбарыг дагсан сөрөг үзэгдлүүд, хариуцлагагүй үзэгдлүүд, хавтгайсан одоо зөвшөөрөл олгох үзэгдлүүд, хууль бусаар одоо албарлах үзэгдлүүд, замун одоо байгалийн бусад одоо ашигт малтамлууд өнгөт чулууга одоо тоон тоноор нь гадагшин зөөх үзэгдлүүд, замун одоо байгалийн түүхийн одоо ховор олдц одоо бош бунханга одоо тэрчгээр нь одоо бас ухаад олборлоод зөөгөөд одоо ингээд хилээр дагуулах үзэгдлүүд, энэ газрын хөвлөлтэй холбоотой үзэгдлүүд бол хавтгаарсан юм аа. За тэгэхээр энийг бол сүүлийн жилүүдэд бас ялангуяа энэ сүүлийн 4 жилд нэлээд одоо хариуцлагажуулж энэ дээр одоо тодорхой хэмжээний хууль тогтоомжууд гаргаж нэлээд хид хідэн одоо хууль зөрчсөн одоо уул уурхайн үйл ажиллагааг цэгцэлж байгаа нь бас нийгэмд шударга ёсыг биелүүлэх, цэгцлэх уул уурхайн ажлыг мэрэгчлийн одоо хариуцлагатай төвшөнд явуулах дээр одоо их одоо нэмэр одоо үзүүлж байна. Ер нь энэ уул уурхайн томоохон төслүүд дээр томоохон одоо орд ашиглалтын газар дээр техник эдийн засгийн үндэслэл болоод байгаль орчны үнэлгээ нь маш чухал байдаг юм аа. Жишээлбэл байгаль орчны үнэлгээн дээр тэр аймагт тэр сумын нутаг дэвсгэр дээр ямар ургамал ус олон төрлийн одоо байгалийн одоо зүйл байна вэ гэдгийг бол үнэлгээн дээр тогтоож өгдөг. А тэр байгалийн үнэт зүйлс маань ус ургамал одоо айн хэсэг маань уул уурхайн олборлолтын дараагаар ямар төвшөнд очих вэ гэдэг үнэлгээг хийж үлдээдэг. Тэгээ тэрийг бол мэрэгжлийн байгууллагууд бол маш хариуцлагатай хийж үр дүнгийн нь гаргаж жил болгон одоо судалгаа шинжилгээ авч лабораторийн болоод биологийн дүн шинжилгээ гаргаж явдаг юм байна. Ургамлын зөвл ангиуд дээр хүртэл дүн шинжилгээ гаргадаг. Тэгээ ийм одоо шинжлэх ухаанчаар мэрэгжлийн төвшөнд одоо уул уурхайн ажлуудыг одоо явуулах шаардлагатай байгаа юм л да. Тэгээ үнэхээр одоо 90-р оноос хойш нэг хэсэг нь амьдралын ирэхээр одоо нэг хэсэг нь бас зориуд одоо эрх мэдлэлтнүүдийн одоо араар ингэж зөндөл иймэрхүү хавтгаарсан уул уурхайн үйл ажиллагаа явагдсан. Одоо бол энэ уул уурхай байгаль орчны одоо үйлдвэрлэлийн үйл ажиллагаануудыг мэрэгжлийн төвшөнд хариуцлагатай явуулах одоо цаг бол эхэлж байгаа. За тэгээ энэтэй холбоотой байгаль орчны яам бол өөрсдийнхөө гүйцэтгэх үүрэг хариуцлагыг бол сайжруулах шаардлагатай. Байгаль орчны яамны хариуцлага энд маш их чухал байгаа. Тэгээ байгаль орчны яам жишээлбэл нөхөн сэргээ гэдэг одоо ийм төслүүд хэрэгжүүлдэг. А гэтэл нөхөн сэргээлт нэрээр эсэргээрээ нөгөөдөг чинь очоод бас хариуцлагагүй одоо үйлдэлүүдийг олборлох, ашиглах, янз янзын үйлдэлүүд гарах ийм одоо байдлууд хатгаарсан шүү. Энийг одоо байгаль орчны яам бас одоо анхаарах хэрэгтэй. За мөн одоо энэ томоохон төслүүд хэрэгжих гэж хаха технологи дээр одоо энэ анхаарах зүүн болсон. Одоо хүнцэлгээд яриад энэ хүнцэлгүйгээр ашигладаг бас үндсэн ордуудыг ашигладаг технологиуд гарцсан байгаа. Энийг судалж ийж одоо хэрэгжүүлэх шаардлагатай. Бид нар бетон зам тавих технологи гарцсан байхад өө нөгөө л нөгөө хайлдаг, зуурдаг, хагардаг замтайгаа зуралдаад байгаатай адилхан уул уурхай дээр бас технологийн шинжилгээ гарцсан байгаа шүү. Тэгэхээр энийгээ судалж ээж холбогдох мэрэгжлийн яамдууд нь энэ сүүлийн үеийн томоохон төслүүдээр ажиллах шаардлагатай. Одоо байгаль орчинд хортой тэр наш дээр спейс хүнцэлийг одоо асар ихээр хэрэгэлдэг энэ технологи бол бас л сүүлийн үед нэлээд одоо юу түүхэнд бол одоо бас л ховордож тээшээ хандж байгаа. Харин тэрний оронд шин технологи, шин одоо мэдээллийг ашиглаж ямар одоо боломжит аргаар тэр үндсэн ордуудыг томоохон уул уурхайн ажил төслүүдийг хариуцлагатай хэрэгжүүлэх тэрийг л батлах хэрэгтэй. Түүнээс биш одоо ашгаа бодоод бас хариуцлагагүй технологиудаар олборлуулал тэр одоо том том хортой бодисуд хөрсөнд шингүүл 100 жил 200 жилээр одоо хөрсийг бохирдуулах аюултай. За төрүүчээсээ бас манад одоо энэ томоохон цацраг идэхт боцоодын олборлолт тайгуулууд нэлээ явагдаж байгаатай холбоотой орон нутгийн сөрөх үзэгдлүүд гарч байгаа. Энэ дээр ч гэсэн байгаль орчны яам дээд зэргээр одоо хараа хяналтаа тавих хэвээр малчтын зүгээс орон нутгийнхны зүгээс гарч байгаа гомдол бол одоо бас үнэн байна. Тэр мал сөрөг одоо бусад биологийн орчинд үзүүлж байгаа нөлөөллүүд дээр бол арга хэмжээ авах хэрэгтэй. Яриа л байдаг тэгээд хэрэгжүүлж байгаа хууль тогтоомжууд дээр бар бодитоор хэрэгжүүлэх шаардлагатай байна. Түүнээсш нэг хууль нэгийг зөвхөн нэг газрыг хамгаалтанд авах болохоор л одоо зөндөө юм ярьдаг. А гэтэл яг газар дээр хэрэгждэггүй ингээ яриа л байдаг. Энэ асуудлаа бол зөвчилж одоо бодитоор одоо хууль тогтоомжуудаа хэрэгжүүлж шин одоо арга гаргачлалыг уул уурхайн салбарт хариуцлагатайгаар мэрэгжлийн төвшөнд хийж нэвтрүүлэх хэрэгтэй байна гэсэн саналтай. За дэмжиж байна хуулийн төслийг. За ингээд гурван гишүүн